дэлхийг нь харгалзан тусгай стандартын дагуу хийдэг байна. Үзэсгэлэнд багцсан эдгээр шууны үрийг модны үр, үндэс, мөчр, гишүү, унсан болон хатсан мод ашиглан бүтээсэн. Энэ нь нөгөө талаараа байгалаач давхар хамгаалж байгаа хэрэг гэдгийг зохион байгуулагчид нь хэлж байна. Шууны үрийг одоо ямар хэлбэр загвараар хийж болох уу гэдгийг хамгийн хямд зардлаар хийж болох уу гэдгийг энэ бол дэлгэ харуулж байгаа. Тэгэхээр олон нийт бол эндээс хараад за энэ чиглэлээр ийм үүр хийж болдгийм байна, ийм материалаар хийж болох юм байна гэдгийг санаагаа авчна. За хоёрдугаарт бол одоо нөгөө хүүхдүүдэд экологийн боловсруулалтын дэвшлүүлэх чиглэлээр хүүхдүүдтэйгээ хамтраад энэ шуурны үүрнүүд дээр цэцэг навч зурх тийм үү, чимэглэх, тэгээд цуслангийнхаа байшин юм уу, сургууль дээр ажлынхаа ойр орчимд эсвэл одоо хот орчмын ногоон байгууламж ойн санд аваачиж одоо үүрээ байрлуулад тэгээд одоо жилийн турш ажиглах ийм одоо ачаал бүтэлтэйгээр үзэсгэлэн худалдаа авалтыг зорж байгаа. Үзэсгэлэнгийн нээлтэнд ирсэн хүүхэд бүрт шууны үр бийлэгдэж хотын ойролцоо байрлуулах үүрэг өглөө. Хүүхдүүд шууны үрийг өөрсдийн гараар хийх олон шин санааг энэ үзэсгэлэнгээс олж авсан тухайгаа ярьж байна. Одоо манай нэг секцээр одоо энэ 5 сарын дундуур нэг хөдөө зугаалт явуулсан. Тэгээд тэр үедээр би 50 гэж бодож байна. Энэ үр нь болохоор нөгөө нэг яг нэг скорад илэрх цагаар гэдэг учраас шууд илүү дуртай ахын болоо гэж бодсон. Тэгээд энийг сонгосон. Манайх мод тэрдэг л да. Тэгээд тэрэн дээрээ тавь гэж бодож байна. Авто гацаг. Монгол орн бол нүүдлийн шуудын үлгийн нутаг. Тиймээс гадны жуулчид шуу ажиглах зорилгоор жил бүр Монгол орныг зордгоо. Харин бидэнд дэргэдээс нь ажиглах бүрэн боломж байгааг энэ үзэсгэлэн ойлгуулахыг зорьсон байна. Мөн шуугаар дамжуулан байгаль хамгаалах үзлийг багчуудад төлөвшүүлэхэд энэ үзэсгэлэнгийн гол зорилго орших юм а. Бид нэр 10 жилийн дунд сургуулийн хүүхдүүдэд байгаль орчны хамгаалах үүсэд бас гар бие оролцдог, өөрсдөө одоо шуу бүхэнд үүр бэлгэлээ түүнийг эргэж одоо хардаг, тэрийг бас судалгаа хийдэг ийм одоо зориултаар хүүхдүүд үүр бэлгэлж байгаа. За тэгээд энэ арга хэмжээг бас үргэлжлүүлж бид нар олон сургуулийн сурагчдыг хамруулах юмсан гэсэн юм болтой. Хоёр өдрийн турш үргэлжлэх тус үзэсгэлэнд ирснээр байгальд байдаг энгийн материалыг ашиглан хэрхэн шууны үр бүтээж болох шин санаанаас гадна байгаль хамгаалалт үйлсэд гэр бүлэрээ нэгдэх боломжтой болох юм аа.